이 말하네. サインバイノー。また殺さなきゃ。こう、こっちをしたと、ひょだと。そうち。39頭の馬が亡くなっちゃって。子供2人がそれを探していってます。やっぱそれが言っとる。いつですか？で、必要よね。必要あとこすね。それがそれ、あるもんでしょなって。そうですね。で、この方が初めてなんだけど。泥棒は捕まるものですか？あんまり捕まらない。ヘルバリツティモトグネトロ。バリトコ。あんまり。そうなの、そうなの、ちょっと待ってね。ほら、スタビ引き出しながら。で、ロギドヤとそこ。で、あっちと。放牧させてるところで盗まれたんですね。女の子、名前はなんて。メントエネルギーで。ポーチェ。プージェ来年多分学校に入ります。
таам хойш байна. Аа. На чихэнд боо юм болоо лээ. За. Адуугаа атчлаа гин. Жороо морил алг боллоо гин. Бар үжир яваад байдгүй гин. Хин. Нацаг. Хай. Хойд. Яга. Хин дэйдгүү. Ти. Хин дэйд тэр чашаа нуудгүү. Ти. Аа. Баахан юм болоод юм. За. Нацаг мацаг моцил моцил гин байж гин. Аа. Алдаа талтай. Мэдгүй хоёр хүн юм алдсан юм шиг. Тасай орно. Тэнгэ тавчих уу? Энэ жанг үлч тийм муухай ашгар болгүй. Тох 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 тох. Уу. Тэнгэ батна. Хамаагүй ортол энэ хойшо суудаг шүү. Хамаагүй ортол уяа авах болчих. すごいね、かっこいいね。娘に見せてあげたい。яаж байгаа юм бэ? Яаж байгаа тэгдвэ. Гараад имэгэрээ соруулчих жоохон. Надуу мал ингээл ногоон могоонд явган бас мөрөө барьж яваагүй үлдэл ингээл адуу мал ингээл ногоон могоонд орохоор чинь хүмүү адуу мал ингээл барьж яваал өгдөг юм чинь замын жодох гээд дайраад өгдөг юм чинь. Тийм. Малчин болооч яг удаа ямар чойл байхгүй тэнийг юм л болно гэсэн. Би ч нас бэрш маш болоод авчихсан дээр. Сургуул ажил төгссөн дээр. Там болоод өнөд ямар мэрэгчлээ болох вэ? Оюутан. Оюутан болохоор ч нөгөө нэг эмч болдог, багш болдог янз бүрийн оюутан байна шүү дээ, тийм ээ. Тэрний аль нь болох вэ? Багш болно. Яга багш болмоор байгаа юм даа. Гай нам цан төгтөг. За жоохон байдгаа тава тамар дээр очиад адуугаа хараад сууч. Хитэн ч одоо усан дорж ирэхгүй л болгоос таа. Наа та. Ас цаа, цаа, цаа.
Энийг авах гэж. Тэ. За, хада. За. Яа. Жоон. Цлаар гоо шоод нэг таахан. Хм. Өөрөө яахан таахан байна. За. Игээд ви. Кэчүүг нанисхан. Ано цагаашд тань. Аа. Тэ хөтөгөр урт хугацаагаар хайр бидний сар. Оо, сар явсан. Карит. Харангуу орсон. Тог маад ийг гимаашта. Аа. Пүжээ окасан гайт хитэ дөө. Дээдсэн болцгыг баярлалаа. Оо, баярлахгүй. Мэрэшкатта. Баяртай байсан юм дөө. Тэгээ баярлахгүй яах вэ? Мэрэшкатта. Савшкатта зүтто. Ээжээг баахгүй орно дөө. Өөдснөм сансна ээжээгээ. Яг ичимгээ. Тэм умаа түрээдэг таараа юг гадаа мэнэ. Арай хатуга олоад ирсэн бол сайн байсан. Харин тий. Алддгээ. Адаа нуудахгүй яваа дахиад мөртөө. Ээж, одоогоо дээсэн шахах юм уу? Ушиг барах штэ муу их. Би шахаад ирээдгүй. Нусмарта умаа нөхөний пүжээга скина умаага итаану. Пүжээг нэмэг алдагдсан морин болчих. Чиний дуртай мөр байсан юм даа. Байсан байсан. Занэн дана. Харамсалтай юм болж. Яс. Энэ хэч уухгүй. Заварч. Энэ уухгүй. Тах. Үгүй ээ. Уваа хоо нэг аяга аваад мөөдөд цай яадаг ч юм уу? Нэг л дуусна тий. Талт хий. Нуу дэс чинь цай удаа дуу. Миний цай биш. Аппа. Баяр. Баярлала. Цао. А заримдаа их ээ заримдаа айлт ян зүрээ тамааны сайн бохон заримдаа хэр хонд морь ман чонол хар чонол дэмо има ёро самый дэшо сото нэрэнэ одоо тэгтээ одоо ингэ гадаа унтахад шүн хөтөн байгаа зү. А хүүхт хүүхт. Хүүхт хэрэг унаад хүүхт болчихоо шүү. Нанка муух とか毛皮とか持って歩いてたんですか? Ани арс мэрс арсын өстө дээлч юм аа. Дүнжид мэд авчихсан. Гүүг дээлтгээ тэрлэгтэй явсан. Зүгээр л хүүхт. Тан дээлт. А ча. Соно мама горон тэнэр. Хата тэ тар яах? はい。途中途中の遊牧民は助け合うようになってるんですか?どすな。どさ入っちゃって入っちゃって、そうやっちゃって言って。行き来てくしゅいしが。ああ。はたらかだめし。よ。あ、来たな。来た。なっちゃん。勝てないっちゅうもん。どうの。どうの。あ、先生いるこっち。あ、で、ハウスルゴンだ。学校の先生になったら馬乗れなくなったらどうする?いや。そこで爆笑しちゃって馬を運んじゃったかもしれない。 Марун хат хэрэг болчих гэж яадаа. Сэнсэн хэн надаа уу. Яа. Хай энэ өөрөө сонирхолтой л зэрлээ.
бүхний урдыг хэсэж. Дэвэрийг тавьмаар байна. Дэвэр тавьмаар байна. Мөр тавьмаар байна. Оо, ночоо, толгаа хахгүй дээ. Дэвэр тавь гэсэн юм байна. Үгүй, мөрийг тогт болох нь нэг юм байна. Юу ч болохгүй. Фильтр одоо яаж болчихлоо. Өнөөдөр туграад ирсэн хүм шинэ заавсан юм байгаа. Хаяа яг цагаас нэг 2-3 хоног 2-3 хоног 2-3 цагаар жаахан сарын ихээр туурахгүй болчих юм ингээ. Тэр нь болж байгаа юм бол өнөөдөр хай. Хай ууч байхгүй шүү. Хочмын хоорон хаацсан чинь дахиад гурхаа байл. Юу вэ? Хоёр цаг алдаа дуурах. Тайлгаа явахгүй. Бүгсүргөө өгч болох юм авсан зургуудыг. Яах вэ? Түгэл. Өөчсөн хэлж байгаа тэгэл. Пүүжигээ зургууд руу. Тэгэл.
ярьчихсан юм чи өөрөө хөл авах гэж хүсдэг юм зү. Ямар том тагвар лаад юм бэ? Таахгүй мөртлөө. Заарал ог. Эй заа. Заарал даачаа л үү. Яв тамаг авдаг. Яг юм зэрэг авдаг. Яв тамаг авдаг биш. Тамаг гээд. Тамаг авчих. Баас чи яг ахдуу мө. Хуй ятул. Наа төлч өвддгий шүү аасаа. Наа төлч өвддгий шүү. Миний юу ахарч байгаа бол. Ятвалгас. Миний шиг гандарч. Тад нуруулын гадуур цагаан. Будаг байгаа үү? Нуруулын будаг. Гэхдээ мэн таахгүй. Нуруулын гадуур гэдэг пямбаг чинь зөндөө л хэвчих. Энэ жог мөнгөнд пямбаг зөндөө. Яг овол нэг бас чи бас. Бас чи. Эцэг. Муу зовс хац. Ганц нь хаад. Ой тууст. Скон. あれ、落ちた。パパ、これをこの中入れて。これ、手が出しやすい。口。パパ、ちょっと、ちょっと。あ、ちょっと、ちょっと。ここに入れる。ここ。ん？ここ。ここ。ここ。ああ。ここ入れると口こここれママちょっとずつなんだろう怖いママママママママママママいや、もうさ、とっくに参加して。あ？何の？ちょっと待って。カタール、カタール人。ん？カタール人だこの人。だどうしてからカタール、カタールがこれもはい。カタール。もうちょっと。ガラス落ちたし。ガラス落ちた。さあ。やばーす。だっとしちゃう。無事。お母さん笑ってよ。大丈夫よ、ほら。ろいろうだつの。パートナーポジョコルトーナーホタコルトーシーカラオケジョコルトーアウトハウトハウトハウあ、ちょっと待って。ちょっと待って。はい。あ、僕。はい、じゃあ。はい、ごろりや。なんぼはい。チュー、チューで。
Чи яаж хүмүүч байна? За хань юм.